Монгол улсын ерөнхийлөгчийн зарлигаар олимпик медаль авсан тамирчдыг насаар нь урамшуулсан шагнах шийдвэр гарлаа. Энэхүү шийдвэр гарсантай зэрэгцэн спортын загварч халааг бэлтгэх зорилгоор найдвар спортын дунд сургууль шинээр нэгдлээ. Олимпийн 7 төрлүүдээр 6-аас 12 дугаар ангиудад эзэлт авч байна. Бүртгэл 8 дугаар сарын 20-30-ны өдрүүдэд мөн ард үз бийн тамирын дээд сургууль дээр явагдана.